Сайн байцгаана уу үзэгчдээ. Миний Улаанбаатар нэвтрүүлгийн нэгэн шинэ дугаар эхлэж байна. Нийслэл Улаанбаатар хотын иргэн таны сонгосон нийслэлийн иргэдийн төлөөлөгч тойрогтоо ямар ажил хийдэг вэ? Бид өнгөрсөн 3 жилийн хугацаанд хийсэн төлөөлөгчдийнхээ ажилд үнэлэлт дүгнэлт хийх цаг болсон байна. Ингээд бид Чингэлтэй дүүрэгт ажиллаж байна. Чингэлтэй дүүргийн дийлэнх хороо бол гэр хорооллын хороод байдаг. Чингэлтэй дүүргийн 12, 16 дугаар тойрогоос нэр дэвшсэн төлөөлөгч тойрогтоо ямар ажил хийснийг эрен сурвалж тухайлна. Нэвтрүүлэгтэй хамтаагаарай. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд иргэн таныг төлөөлөн сонгогдож, нийслэл хотод тулгамдсан асуудлыг хэлэлцдэг. Хотын хөгжил хорооноос эхэлдэг. Иргэд амьдарч байгаа газартаа сэтгэл ханамжтай амьдарч чадаж байгаа эсгээс хотын хөгжил тодорхойлогдно. Чингэлтэй дүүрэг 19 хороотой. Энэ дүүргээс 6 төлөөлөгч дүүргийнхээ иргэдийн төлөөлөл болж иргэдийн хуралд ажиллаж байна. Миний Улаанбаатар нэвтрүүлэг энэ удаа Чингэлтэй дүүргийн 12, 16 дахь хороог онцолж байна. Энэ хорооны иргэд өөрсдийн сонгосон төлөөлөгчөө хэр сайн мэддэг вэ? Иргэдийн төлөөлөгч мэднэ. 9 төмөр хэн Баатар хүн энэ ирж дандаа уулздаг. Иргэдийн төлөөлөгчөө мэдэх үү? Ямар хүн байд юм бол? Одоо мэдгүй. Одоо сонгол Монгол дойрж байгаагүй тэр мэдэхгүй. Тань ямар юу ажлууд хийсэн гэж үзэж байна? За мэдхгүй өстэй Баатар. Өө барыг насаараа л амьдарч шин. За тэгэхээр төлөөлөгчөө бол мэдчихэл байгаа юм байна тий? Сонгогдсон төлөөлөгчөө ер нь таних уу? Хэн блэ нөгөө. Ой манай хашааны үүдэн ниссэн Баатар хөө лөө. Тойрогоос сонгогдсон төлөөлөгчөө мэдэх үү? Одоо улсын хурлын гишүүн үү? Үгүй нийслэлийн. Нийслэгч хэн бидтэй ардсан намаас Баатар хөө үсттэй. Хорооныхоо дард мөнийг л одоо сайхан амьдруулахын төлөө цэвэр цэмцгэр байлгахын төлөө одоо тэмцгэр хэрэгтэй. Тийм үнэн ч юм байх хэрэгтэй л гэж хүсэж байна даашаа. Чингэлтэй дүүргийн 12, 16 дахь хорооны иргэд Баатар хүү төлөөлөгчд 2 дахь удаага ихтгэл хүлээлгэнд дахин сонгосон байдаг. Тэрээр 2012 онд ардчилсан намаас нийслэлийн иргэдийн төлөөлөгчийн хурлын сонгуульд нэр дэвшиж 4 жил төлөөлөгчөөр ажилласан бол 2016 онд нийслэлийн иргэдийн төлөөлөгчийн хурлын сонгуулиар нийт саналын 3772%-ийг авч мөн л төлөөлөгчөөр дахин сонгогдсон байдаг юм а. Чингэлтэй дүүргийн 12, 16 дахь хорооноос нэр дэвшиж сонгогдсон нийслэлийн иргэдийн төлөөлөгчийн хурлын төлөөлөгч Баатар хүү гэж хэмбэ. Цэндийн Баатар хүү 1981 онд төрсөн. Төгссөн сургууль 1993-аас 2003 онд Монгол Улсын их сургуулийн нийгмийн шинжлэх ухааны сургууль, 1999-өөс 2004 онд хаан уул дээд сургууль. Боловсрал, дээд, улс төр судлаач, нийгэм судлалын багш, хэрэглээний математикч мэргэжилтэй. Ажилласан байдал 2005-аас 2006 онд Монгол Улсын засгийн газрын хил мэдээллийн албаны дарга, 2004-өөс 2012 онд Монголын лектор төвийн захирал, 2012-оос 2013 онд нийслэлийн засаг даргын орлогч, 2013-аас 16 онд MLC тренинг компани удирдах зөвлөлийн дарга, 2014-өөс 16 онд Улаанбаатар нэгтгэл, орон нутгийн өмчит үйлдвэрийн газрын удирдах зөвлөлийн дарга, 2013 оноос Монгол Улсын ерөнхийлөгчийн орон тооны бус зөвлөх, 2014 онд хотын бодлогын судалгааны хүрээлэнгийн зөвлөх, 2016 оноос нийслэлийн иргэдийн төлөөлөгчийн хурал дахь ардчилсан намын бүлгийн ахлагч, 2016 оноос MLC тренинг компани захирлаар ажиллаж байна. Гавьяа шагнал, ажил хэргийн гурвалжин номороо Гранд Бук, боловсрол соёл шинжилгээ ухааны яамны шилдэг бүтээл, зөв ярих ухаан номороо, боловсрол соёл шинжилгээ ухааны яамны жуух бичиг, оны онцлох ном, алтан гац зовлонт. Сонгуульт ажил 2012-2016 онд ардчилсан намаас нэр дэвшиж, нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд төлөөлөгч, тэргүүлэгч, нийслэлийн ардчилсан намын дэд дарга, ардчилсан намын өөрийн дарга нарын холбооны удирдах зөвлөлийн гишүүнээр ажиллаж байна. 4 жилийн сонгуулийн мөчлөгт иргэдийн зарим нь тойрогоосоо сонгогдсон төлөөлөгчөө мэдэгч үгүй байхад харин зарим нь иргэдтэй уулзалтыг нандаж очоод асуудлаа хэлж шийдэл олохыг шаарддаг нэг хэсэг нь ч байсан юм а. Иргэдийн төлөөлөгчийн гол хийдэг ажил юу вэ? Тэд иргэдийнхээ асуудлыг хэрхэн яаж шийдвэрлэдэг вэ? Энэ асуудлыг бид төлөөлөгчөөс өөрөөс нь тодруулсан юм. Нийслэлийн иргэдийн хурлын төлөөлөгч гэдэг бол одоо иргэдийн тухайн орон нутаг тойрог хороонд тулгамдж байгаа асуудлыг нийслэлийн иргэдийн хурал буюу орон нутгийн өөрөө удирдах байгууллагаар шийдвэр гаргуулах үүрэг хүлээсэн ийм хүмүүс. Нийслэлийн иргэдийн хурлын төлөөлөгч гэдэг бол тийм бүрэн эрхтэй хүмүүс биш. Тухайн өөрийнхөө хариуцж байгаа газар тулгамдсан асуудлаар одоо засаг даргын түвшинд, нийслэлийн иргэдийн хурлын түвшинд иргэдийн дуу хоолой болоод шийдвэр гаргах юм л байна.
Тэгэхээр иргэдийнхээ амьдралын гүнд нь орж ил ажиллах хэрэгтэй гэсэн үг шүү дээ, тийм ээ. Одоо нийслэлчүүдийн өмнө тулгамдж байгаа иргэдийн бэрхшээл, асуудлыг хамгийн сайн мэдж явах хэрэгтэй ийм хүмүүс. Өөрөөр хэлэх юм бол нэгдүгээр үүрэг бол тухайн одоо хороонд тулгамдж байгаа асуудлын дарааллыг мэдэх гэсэн үг. Энэ хороодод ийм асуудал хамгийн нэгдүгээр тулгамдж байгаа. За хоёрдугаарт бас шийдлээ ерөнхийдөө мэддэг хүмүүс байх хэрэгтэй. Шийдлээ. Зүгээр нэг ийм асуудал байна гэх биш. Ингэж шийдье гэдэг шийдлийн төслийг, журмыг, санаачлагыг нийслэлийн иргэдийн хурлын хурлаар орж хилцүүлэх үүрэгтэй юм хүмүүс байна. Төлөөлөгчд сонгогдсон тойрогийнхаа асуудлыг хэрхэн шийдэж, ямар ажлууд харин шийдэл хүлээж үлдсэнийг хамтдаа харцгаая. Чингэлтэй дүүргийн 12 дугаар хороо бол газар нутгийн хэмжээгээрээч хүн амын тоогоор ч их хөл хөдөлгөөнтэй хотын хамгийн том хороодын нэг. 35 жилийн түүхтэй тус хорооны статистик мэдээллийг хүргвэл нийтдээ 3754 өрхтөө, нийт хүн ам нь 15122. Газар нутгийн хэмжээ 317.2-га ерхий боловсролын сургууль, 61-р сургууль, 154-р цэцэрлэг, 138 220 гэсэн бага сургууль цэцэрлэгийн цогцлбортой. Зам гүүрийн автобаз, нийслэлийн цагдаагийн газрын албан саатуулан баривчлах төв, нарантуул 2 худалдааны төв, мөн дэрэгд нь хүчит чонхор зах гээд иргэд ихээр зорчдог газрууд олонтой. Дээр нь нийт 43 аж ахуйн нэгж байгууллага үйл ажиллагаа эрхэлдэг. Хүний хөлд дарагддаг тэр хэрээр архиталт ажилгүйд л ихтэй гэдгийг хорооны иргэд онцолж байлаа. Иргэд хорооны төвөөс 3 км хүртэлх зайд амьдардаг. Газар нутаг ихтэй, хөдөө орон нутгаас шилжилт хөдөлгөөн ихтэй, амжиргааны баталгаажих төвшнгөөс доогуур орлоготой өрх нийгмийн эмзэг бүлгийн иргэд олонтой гинэ. Тэгвэл өнгөрсөн хугацаанд тойрогоосоо сонгогдсон төлөөлөгчдөө ажилд иргэд ямар дүн тавьж байна вэ? Иргэдийн амьдрах орчин өөрчлөгдөж чадсан уу? Цаашид ямар асуудлууд шийдэгдээгүй үлдсэн талаар 12 дугаар хорооны иргэд дараах тайлбарыг өгч байна. Миний Улаанбаатар нэвтрүүлгийн сурвалжлах баг яг одоо Чингэлтэй дүүргийн 12 дугаар хороон дээр ажиллаж байна. За энэ хороо бол 16 мянган хүн амтай. За нарантуул 2 зах байрлсан хөл хөдөлгөөн ихтэй ийм хороо юм байна. За хорооны иргэд нийслэл сонгогдсон төлөөлөгчөө хэр сайн таньдаг вэ? Өнгөрсөн жилүүд хийсэн ажилд нь ямар үнэлэлт өгөхийг одоо хамтдаа сонирхцгаая. Одоо асуудал их онцлон тийм байх хэрэгтэй. Хүн төрсэн тийм асуудал байхгүй. Ер нь ажил хийж гинүү, тойрогтоо иргэдтэйгээ уулзч чадчихна уу? Иргэдтэй уулзаж чадчихаа. Урж дээр юу яасан шүү дээ. Мод юу тарааж гисэн. Айл болгонд, өрх болгонд заримдаа суулгаж явчихсан. Суулгаад өрслүүлээд та тэр модоо тарьж амжсан уу? нэг амжиж би тарьсан баг. Энэ 12 дугаар хорон дээр бол ихэн мэдгүй юм байхгүй. Дандаа иргэдтэйгээ уулзъя, ярий гэж байнга л явж байдаг. Тойрогт бол би бол боддог байхгүй юу. Ер нь юм нэгээс л эхэлдэг тий. Нэгдүгээр удмаа сайхан болгоч очиж тогтоолаад өгөөч ялгж гуйсан би. Иргэдийн хөрлийн төлөөлөгч бол нэлээд юм хийсэн ш. Баатар хүү тий. Тэгээ яг хоо эн чинь энэ дэргээр жижиг сажиг юмнууд хийж л байгаа юм байна лээ. Энэ тийм цэцэрлэг мэсэрлэг тэр хон сургууль мургуул өргөтөж байгаа янз бүрийн тийм юмнууд хийж байгаа юм билээ. Манай энд бол бас одоо нодлонгоос хойш эхлээд энэ гэрэл тавиад энэ жил сахилгааны хүч нэмээд байгаа шүү дээ одоо. Тэгээ юм хийгдэж байгаа. Манайх энэ 2 захыг дүшгэлээд хөл хөдөлгөөн бол маш их төр зүрийн төрийн энэ оршин суугчид энэ маш их байдаг. Ерөөсөн одоо сайхан залуусуудад ажил хийхгүй архитектл их байна. Тэрүүнтэй л бид нар тэмцэлдэж явна. Ир юмгүй архилд их ууж ин өөр юм алгадаа. Тий. Тэгээ өдөөс хойш болохтой зэрэг чинь яг нийт эргүүл интертэйгээ ингээл яваад хамсраал ингээл байж л байна л да. Тэгээ зөх хэмжээндээ л ажиллаа гүйцэтгэж байна. Арх зардаг яваг л яахан буулгатаас л тийм л баймаар яах юм. Миний бодлоо шүү. Гудмаад л гэрэлтүүлгэл тавимаар байдаг шүү дээ. Гэрэлтүүлэг тэгээ зам устаа ахгүй байхгүй. Энэ ер нь жоохон энэ өксөр газар чулууга бол зам бол байхгүй шүү дээ. Амар тавьсан энэ нарийн зам аа тэгээ нөгөө ийм усны шууд байхгүй болохоор энэ нарийн зам нь идэгдээд жил болгоно л дандаа л тийм цоорхоо гардаг шүү дээ. Чингэлтэй дүүргийн 12 дугаар хороонд бага сургууль цэцэрлэгийн улстай жишг цогцлбоор баригдсан нь 138 дугаар бага сургууль 220 дугаар цэцэрлэг юм а. Нийтдээ 320 хүүхэд боловсролын үйлчлэгийг хүртэж байна. Шинэ сургууль цэцэрлэг баригдсан нь сайшаалтаж иргэдийн хамгийн их бохимдлыг төрүүлдэг зүйл бол замын асуудал юм а. Манайх одоо нийтдээ бол Чингэлтэй дүүргийн 12 дугаар хорооны булгийн 19-с 22 дугаар гудамжны хүүхдүүдийг хамран сургадаг. Ер нь бол багтаамжийн хувьд бол 180 хүүхдийн багтаамжтай сургуульд одоогор бол 320 хүүхэд суралцж байгаа.
Тэгээ танаа сургууль руу ирэх гэж маш их асуудалтай байлаа ш. Зам харгуй бол явахын аргагүй биш тийм ээ. Энэ тал дээр бол айгүй асуудалтай. Жилийн жил ер нь улирал солигдох болгонд л ер нь бол эцэг эхчүүд гомдол тавьдаг. Ер нь зам хэцүү байна гэ. Тэгээ бид нар ч гэсэн ер нь бол манай удирдлагууд дээш нь ер нь аль дээр шатуудаа байнгын мэдэгддэг. Хаяа нэг засч өгнө гэх. Тэгэл дороо л буцаад юм болчихдгийг ш. Ер нь бол байнгын ингээд нэг засвар хийгээл тэгээд тэрэн дээр чи ингээд машинууд яваал ингээд өвөлдөө өвөлгөхгүй шүү дээ. Одоо ч гэсэн ингээд байнгын ингээд угсаар агаад л эн чинь гарч болохоо олчдөг байхгүй. Тэгэл одоо хажуугаар нь хүүхдүүд явна доор хажил чулуун өсрөн. Тэгэл нүд амаа гэмтэн айгүй осолтой. Тэгэхээр одоо яадаг юм байгаа чулуун замаа минь тавьж болдг юм уу? Явган хүний гарцсан марцын нэвтэхийн янзлдаг юм уу? Янз янзын аргаар нэг айтайхан нэг мөр шийдэж өгмөр байгаа нэг юм бол. Анх энэ цэцэрлэг байгууллагатай сургуулийн байгууллагчдын тий сайхан засмал зам тавьсан байхгүй юу? Тэгсэн чи байдгүй. Нэг борооны үеэр тэгээд урсаад алгуулсан. Хүүхдүүд хэцүү байна. Хоёрт энд гэрлийн гарц байлгамаар байна. Гэрлэн дөхөө. Орой өч хүүхдүүд халтирж ундаг өвөл. Замаар явхад хэр хүндрэлтэй байдаг вэ? Надад бүр амарцсан. Би бүр холоос ярьдаг болохоор. Машин хаяадаг хэрэгээ гардаггүй. Өвөл бол бүр хэцүү. Халтирж ундаг. Тэгээд такси өрж ирэхээр ийшээ гарахгүй гэл тэгэл таксигээл өнгөрчихсөн. Хайдыг доор нь болгоч тийм ээ. Тий. Ийшээ гарахгүй гэл уурал. Би бол энэ замаа янзлаад өгөөч л гэж хэлвэр. Ээжээс адилхан дөө. Зам байхгүй. Явахаар нь чулуу өсөрч хүүхдүүд хөл гарыг зохиж яачих гэсэн болдгоо. Тэгээд бороо оруулаад одоо айгүйх бүр хэцүү болчих. Анх нэгцэн сошиалын байдалтай л байна шүү дээ. Тэгээд заримдаа энэ чинь бас госч бусаалыг цэвэр янзлдгийн тэгсэн мөртлөө доороо машин гараад ерөөсө доороо яачих шүү дээ. Хүүхдээ авах гол сургууль зэрэг авах гол ингээд явж лээ л да. Энэ замыг бод ингээд жил хэдэн сар болоод нэг хусуучдгийг билээ болно. Ингээд хуцаад засвар зам болгочд бүр сайхан болно шүү дээ. Тэгээд төсөв өнгө нь болдгоо байгаас ингээд хусуучдгийг билээ. Тэгээд хусахаараа нэг сар 2 сар таваад гайгүй болчихдгийг. Тэгээд эргээд ингээд олон машин яваад галтргаа гулгаатай үед зам авахад одоо ингээд дахиад юм болчихдөг шүү дээ. Одоо өвөл бол бүр хэцүү шүү дээ дэшээ гарахад. Галтргаа гулгаатай. Ер нь энэ цэцэрлэг сургуулийг өндөрт барьдаг нэг жоохон асуудалтай юм даа. Ер нь бол одоо дээгүүрээ шийдэх асуудал би одоо юу ярих вэ? Гэхдээ бол нам дор байсан бол ийм замын асуудал бас байхгүй байдаг шүү дээ. Ер нь бол нэгэд барьцсан юм чи яах вэ? Тэгээд засамдаад урдхан дөргөнд хийж гисэл болол тэгээд өөр асуудалгүй шүү дээ. Болно л. За одоо бид нэр 12 дугаар хорооныхоо 138 дугаар сургуулийн хажуу зогсож байна л доо. За энэ сургууль цэцэрлэгийг барих үйл явц бол хот төлөвлөлтийн зохих хэмжээний ийм алдаа гарсан гэж би хөвдөө үздэг. За манай ерөнхий төлөвлөгөө хот төлөвлөлт хийж байгаа хүмүүс зөвхөн ажлынхаа өрөөн дээрээ сургууль цэцэрлэгийн байршлыг тодорхойлоод энд одоо газар чөлөөлт хий гэдэг цэг хадгадаг. За энэ газрыг бол бодит газар дээр нэрээд яг бодит байдалтай танилцж газраа чөлөөлсөн бол бас ийм өндөрлөг газар таарахгүй байсан. Одоо ингээд нэгэнт өндөрлөг газар сургууль цэцэрлэг баригдчихсан учраас энэ замыг одоо сайжруулсан ийм замтай болох уугүй гэдэг асуудлыг бол сүүлийн 2 жил шийдэж чадахгүй байгаа. За яагаад шийдэж чадахгүй байгаа вэ гэхээр өндөрлөгийнх нь налууны градус нь их өндөр болчиход байгаа. Энд ингээд автозам тавьчихаар өвөл цагт дээрээс орж ирж байгаа машин бол доор байгаа машинтайгаа мөргөлдөх аваар осол гарах ийм магадaltaй байна гэдэг утгаараа энд одоо зам барихгүй төр хойшилж байгаа. Юу хэлэх гээд байна вөхөр сургууль цэцэрлэгийн гадна тал бол хүүхдүүд хамгийн аюулгүй стандарттай байх ёстой. Гэтэл ийм өндөрлөг газар бид нэр ингээ автозам барьчихаар хүүхдүүд эцэг эхчүүдэд ийм одоо эрсдэл нэмэгдэх юм байна гэдэг утгаараа бол ийм байдалтай байж байгаа. Ер нь цаашдын төлөвлөгөө юу юм бэ гэхээр энэ сургуулийн наанд байгаа айлуудыг чөлөөлөөд тэгээд ийм уулын ийм одоо уулын зам гэж ярьдаг. Уулын зам гэдэг бол ингэж хоёр тишээгээ займчиж гарах ийм замтай байж болох юм байна гэдэг ийм одоо төлөвлөлт явж байгаа. Нааталтаа тэгээд эцэг эхчүүдийн авц зогсоолыг бариад энэ сургуулийн орчмыг бол одоо яг аль биесний стандартны ийм сургуулийн орчин болгоё гэдэг ийм төлөвлөлтийн ажил бол хийгдэж байгаа. Тэгэхээр хизээ бол одоо ингээл хичээл амарлаа шүү дээ. Хийгдэж амжих болоо альсвал дараа одоогийн байдлаар бол зураг төсвийн ажил бол 2019 онд явна. За авц зогсоолынхаа газрыг бол бид нар чөлөөлчихсөн байгаа. Тэгэхээр бид нар энэ ажил бол нэг 20 онд л дуусах гэж төлөвлөж байгаа. 16 дугаар хороо бол хайлаас дээдсийн гэр хорооллын хэсэгт багтдаг. Нийт өрх нь 3405, хүн амын тон 11923, нийт 452 га газар нутагтай. Хувийн хвшлийн 63 аж ахуйн нэгж байгууллага үйл ажиллагаа явуулж байна. Иргэдийн эрүүл аюулгүй орчин амьдрах нөхцөлийг бүрдүүлж, хатуу хог хаягдлын боловсронгуй менежментийг нэвтрүүлсэн загвар хороо болох зорилготойч тус хорооны иргэдийн тулгамдсан асуудлын тоонд уулын өндөрлөг хэсэгт амьдардаг иргэдийн хувьд гэрэлтүүлэг хангалтгүй хүчтэй
гундгаас болж гэрэл цахилгаангүй болдог. Томоохон гудамж талбайд анхаарахаас биш алслагдсан гудамжаа эргэж нэг хардггүй талаар хэлж байсан юм а. За Чингэлтэй дүүргийн 16 дугаар хороо бол 13 хэсэгтэй 90 гудамжинд нийтдээ 1660 хашаанд 12,000 орчим хүмүүс аж төрдөг. За хорооны засаг даргаас нь сонгогдсон иргэдийн төлөөлөгчдөө ямар дүн тавьж байна. За цаашдаа хийж хэрэгжүүлэх ажлын талаар асуух гэсэн боловч ер нь энэ хүнд дүн тавих хүн бий бишээ гэдэг зөв тайлбарыг хэлж байна. За харин иргэдийн тухайд сонгогдсон тойргийнхоо төлөөлөгчд ямар дүн тавихыг хамтдаа сонирхцгаая. Гэрэлтүүл зарим газар дутуу байна. Энэ дээгүүр энэ уулаад дээш уулаад их хог байдаг байхгүй тий. Заган задгаа хийж дээш өгсөд. Тэнд бол маш их хог гурамжсан. Тэрийг л машин явдаг ачихгүй юм байна шүү дээ. Тэрийг л бол начиж тэгээд болмоор яах. Зарим газар амар их удаж байна. Удаж хог ирдэг айлд бүр өглөөд хэл ам хийгээд байгаа л да тий. Оо манайх ч одоо 90 оноос чинь одоо 20 жил болцсон байна шүү дээ. Баатар гуугыг мэдгүй яах юм бэ? Одоо энэ 130 сургууль хийж байна. Энэ сайхан талбай юм хийж л байна л да. Тэгээ тэр хорооны өөрсдийнх нь ажил бас тусдаа шүү дээ. Баатар гуугын тэр хог бол баатар гуугын ажил биш байлгүй дээ. Ямар ч хэлсэн гэрэлтүүлэг бол гоё байна. Яадаг ч байсан шүн орой энэ гэрэлтүүлэхтэй. Тэгээд энэ манайх юм одоо манайх шуг нь хөвчж байна л дээ энэ хавар. Тэг босод ажил нь яг хорон дээр энэ хогны асуудал байна. Одоо өөр одоо юу хэлэх вэ? Зам мамаа уг нь хараа ингээд дээшээ ингээд ядахтаа худаг хүртлээ явуулсан бол дээр байсан шүү дээ. Одоо энэ худгийн машин чинь гарах гэж өөл хэцүү байдаг юм билий. Энд чинь одоо адгийн наад хүүхэн шуухад тоглол наадах талбай малбайч байхгүй. Ерөнхийдөө бол энэ доогуурын айлчуудад хэсгүүд чинь ингээд уулын орой дээр одоо тэр ихэд ингээд хөөхөн хүүхдийн тоглоомны саад маад ингээд юм хийсэн байгаа байхгүй. Манай энэ орой дээр чи ямар ч хүүхэд тоглох тийм юу ч байхгүй. Ямар ч тийм болцоохгүй. Тэгээ жишг гудам гэ яриад энэ яг тэр жишг гудмаараа хийж байгаа юм ерөөсөө ямар ч ажил байхгүй шүү дээ. Яг шудраг ярихад бол тийм л байдаг байхгүй. Тэгээ манайх болгоор яг тэр орой дээр байдаг. Тэгэл одоо адгийн наадхны хусж байгаа нэртэй заримдаа зүгээр нэг том чулуу гаргаа ичэн. Тэгэл машин дэрхтээ явахаар чинь дээр доороос цохол. Тэр чинь буугаад наашин цаашин зөөж явах тэр болгон хүн хүч байхгүй шүү дээ бид нар чинь. Манай амьдрах орчинд одоо гэрэл тэгээд юу камержуулмаар байгаа байхгүй. Манай тэнд айгүйх тийм аригтлалт ихтэй янз бүрийн тийм улсууд байдаг. Тэгээд ороо өдөш хүүхд мөхтэй хайшчаад явах асуудал шаардлага болдог. Тэгээд гэрэл байхгүй, аригтлалт ихтэй. Тэгээд бас зам янзлуулмаар байна. Гудамжны зам уу? Гудамжны зам. Айгүй гисэн. Шороо тоос ихтэй бас айлын энэ орчныг тойруулаад бас гашааны тойр энэ засаг дарга марга байд юу хорооны иргэдийн дарга марга байдаг юм бол энэ хогийг бас айгүй сайн цэвэрлүүлмээр байна. Бид нэр дээшээ доошоо өгсөө хүүхд шуухтаа аваад дээшээ доошоо өгс үнсэн дээр гიშгэн хогон дээр гიშгэн хавийн юмтаа ингээл холилдоолын сургууль руу яваад ордог байхгүй юу. Хамгийн дөрөнд гэрэл хог замл ямар. Тогног үсэл одоо өнөөхөр энэ баг өдөр болгоо шахуулын шонгийн модон дээр харагддаг гэсэн юмсан одоохондоо юм харагд дууссан байлгүй утасмус ямар ч сувааргүй тог сайжирсан гэж хараад байгаа. Одоо түрүүн нь бол нөгөөх нодлын урчны хавс энэ жил бас сайжирсан. Одоо нөгөөх ингээд энэ жил нөгөө төлөө төлж чинь нөгөөх утаагүй төлж төлөх эхэлж байгаа. Тэгэхээр зэрэг тог мог янз бүрийн хэрэгэл таарах тог сайжирсан бол гэж бодлоо. Намар болж мэрэгтэй багт одоо янз бүрийн залахгүй. 16 дугаар хороонд амьдардаг. За хороо 20 чи ер нь цэвэрхэн байж чадж гин үү? Хог хаягдал байна уу? Хүүхдүүдийн тоглоомын талбай энэ байна уу? Бага. За хаана байдаг вэ? Энэ доор эцтэр байдаг. Тэгээд саяхан нөгөө самбар нагарцсан. Үнтэй. Таад тоглохын тулд ер нь хаашаа очиж тоглож байна? Уулын шид. Бие тавир дээр тоглож шүү дээ. Одоо уулын шидэн дээр тоглоно л тоо тэгээд. Аав ээжүүдээ бид нар тоглоомын талбай барьж өгөөч гэж. Хороодынхоо төвөөрлөх гэрэлтүүлэг сайтай байна. Гудамж руугаа зарим хэсэг газараа байхгүй байна гэдэг асуудал бас яригдчихсэн. Улаанбаатар хотод гэрэлтүүлэг бөгөөд энэ камерын асуудлыг цогцоор нь шийдэх шаардлага байгаа. За яагаад гэвэл орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр камер гэрэлтүүлгийг гэр хороолол тавьдаг. Яг ингээд гэмт хэрэг гарсны дараа нөгөө камерын татаж үзээд хүний дүрс таньж нөхөр хүний дүрс бараг танихгүй юм чанаргүй камераар суурилгдсан байдаг. Хоёрдугаарт энэ гэрэлтүүлгүүд маш хурдан шатдаг. Шатаад эргээд ингээд гэрэл тавихаар хуучин шиг тийм тод гэрэл байдаггүй. Тэгэхээр энэ гэрэлтүүлгийн төсөв энэ төсвийн хүрээнд хийгдэж байгаа гэрэлтүүлгийн чанар ямар хугацаанд энэ баталгаа өгөх юм бэ гэдэг асуудлыг дүүрэг нийслэлийн хэмжээнд бол дахин ингэж тооцож шалгаж ажлын хэсэг гаргах шаардлага байна гэж үзэж байгаа. Ер нь гэрэлтүүлгийн хүртээмжийг бол
тухайн хороонд ирж байгаа, хуулийн хүрээнд ирж байгаа орон нутгийн хөгжлийн сангийн төсвийн хөрөнгөөр бол хийгдээд шат чатандаа хийгдээд ингээд энэ ажил бол явж байгаа. Иргэдийн санал санаачлагыг ажил хэрэг болгож, иргэдийн төлөөлөгчийн хувьд асуудлыг шийдэж чадсан нэг ажил нь 16 дугаар хорооны 139 дугаар бага сургууль 221 дугаар цэцэрлэгийг авто загсаалттай болгожээ. Нийслэлийн орон нутгийн хөгжлийн хөрөнгөөр авто зам шинээр тавих ажлыг санаачлан хэрэгжүүлж, засмал зам тавьж 35 машины зогсоолыг байгуулсан байна. Мөн Чингэлтэй дүүргийн 16 дугаар хороог сонгон хархан дүүрэгтэй холбох замын ажил хийгдэж байна. Ингэснээр хайластай иргэд хотын төвөөр дамжуулгүй шууд хотын баруун хэсэг рүү баян хушуугаар дамжин зорчих боломжтой болжээ. Тус зам дарих Чингэлтэй Дэнжин мянга хайластыг холбож өгснөөрөө ач холбогдолтой юм а. Тэгээ авто замын бүтээн байгуулалтын ажил дүүрэг нийслэлийн төсвийн хөрөнгө оруулалтын хүрээнд бол боломжийн тавигдж байгаа. Та бид хоёрын өнөөдрийн зогсож байгаа зам бол Чингэлтэй дүүргийг баян хошуу буюу сонгон хайрхан дүүрэгтэй одоо уулаараа холбох энэ авто замын ажил үргэлжилж байгаа энэ газар зогсож байна л да. Энэ хайлаастын одоо эцсээс баян хошуу руу нийтдээ 3.2 км замын ажил бол 2016 онд эхэлсэн. Одоо үндсэндээ нэг 400 м ажил уулын одоо ороо хэсгтэрээ дутуу байгаа. За энэ жилийн нийслэлийн одоо авто замын сангийн хөрөнгөөр үлдсэн энэ 400 м зам баригдахаар байгаа. Энэ ажил дуусчих юм бол Чингэлтэй дүүрэг хайласт орчмын иргэд бол сонгон хайрхан дүүрэг рүү хотын төвөөр оролгүйгээр дээгүүрээ ингээд явах энэ боломжтой болж байгаамаа. Энэ замын ажил бол ингээд энэ хавартаа эхлээд хүлээлгэж өгөх ийм цагийн хуваарьтайгаар ажиллаж байгаа. Гисэн ч хайластай эцэст амьдардаг иргэдэд тулгамдж байгаа нэг асуудал нь нийтийн тээврийн хүртээмжгүй байдал юм. Өвлийн хүйтэн зуны халуунд хотын төв рүү очих гэж автобус удаан хүлээхээс гадна тойруу замаар явдгийг иргэд шүүмжилж байна. Хайластын нэг цэнхэр автобусын 100 айлаар явдаг. За энэ бол яста хараа. Яаж өвлийн хүйтэн тийм хүүхдүүд хөлдөж даардаг. Би нүдээр ингээ хардаг. Баян автобусаар явдаг байхгүй. Тэр энэ ирдэгчгүй маань одоо өдөөд ирэхгүй байгаа өвл амар хэцүү. Сая би 30 дээр баг 30-40 минут хүлээлээ. Тэгэд энэ автобусыг л болиулаад шууд чигээр машин дээр тойроод хүнсний нэгээр ингээ ороод хуучнаар нь явуулчихмаар. Ийм хоёр санал одоо бас ойрын хугацаанд заагаад. Нийтийн тээврийн хүртээмжгүй байдал иргэдэд бас хэцүү юм. Тий хэцүү ингээ хүүхдүүд НИТХ-ийн хүүхдэд төрсэн хүмүүс ч ингээ өвлийн үүдэн ингээ хүлээгэлээдэг тэр автобус нь ирэхгүй. Тэгээ нэг шар автобус хороолоос ирдэг тэр чинь тэгэл хурцхгүй шүү дээ. Автобус ер нь жоохон хүртээмж муутай юм шиг үлээс. Ерөөсө цагаа баримтлалгүй явдгүй юм шиг үлээс. Манай охин явал автобус айгүй хүлээлээ гэл тэгдэг шүү дээ. Тэгээ одоо энэ нэг микрод дээ шүү дээ. Микрод их бас замбраагүй байна. Яг манай хэцэн бол болохоор ингээд багшаага яг ч янзлаад нэмрэхгүй. Рээл ингээд ямар соёл авахгүй шээжлээдэг дуртай нэрэд хэлэхээр баг өөдөөс дөөгдөхгүй. Ингээл тиймэрхүү л байдаг шүү дээ. Одоо ийшээ нөгөө хотын төвлөө цэцэг төвлөө яхаар чи эн чинь бүр ингээ яваад тойрж юу яаж тэгжээж очдөг байхгүй. Тэгэхгүй шууд чигээрээ явдаг болчихвол бас зүгээр аахгүй. Хүүхдүүдээ сургууль цэцэрлэгт ер нь хамруулж чадчихэв нөө энэ тойргийнхоо. Одоо энэ л сургуульд хамрагдаж байна. Манай энэ болохоор энд нөгөө багтаамж байхгүйгээд хүүхдэн цэцэрлэгт манай баг бол цэцэрлэгт явдаг байна. Харин эрүүл мэндийн салбарын хүртээмжийг нэмэгдүүлэх чиглэлээр Чингэлтэй дүүргийн 14 дугаар хороонд түргэн тусламжийн функтийн барилгыг тун удахгүй ашиглалтанд оруулах гинэ. Ингэснээр хайласт орчмын иргэд түргэн тусламжийн үйлчилгээг цаг алалгүй авах боломж бүрдэх гинэ. За иргэдийн зүгээс хамгийн их санал өгдөг зүйл бол түргэн тусламж цагтаа ирэхгүй байна. Айлаа олохгүй байна. Дуудаад 40 минут, 2 цаг заримдаа бүр ирэхгүй байна гэж байгаа. За гол шалтгаан бол түргэн тусламжийн эмнэлэг буюу бидний хэлдгээр 103 хотын төвдөө байдаг. Дүүргүүд дээрээ байдаг. Тэр хотын төвөөс түргэн тусламжийн эмнэлгийн захын хороод ирэх гэж маш их цаг алддаг. Заримдаа айлаа олдоггүй. Энэ хооронд хүн эрүүл мэнд амь насаараа одоо дэнчин тавьж яадаг. Ийм одоо эрүүл мэндийн үйлчилгээний нэн чухал шаардлагатай үйлчилгээ бол түргэний үйлчилгээ. 2012-оос 16 онд нийслэлийн иргэдийн хурлын тухайн үеийн удирдлагууд түргэн тусламжийг бол дүүрэг болгонд нь айл болгонд ойртуулъя. Ийм шийдвэр гаргаад Чингэлтэй дүүргийн 14 дугаар хороонд одоо Чингэлтэй дүүргийн түргэн тусламжийн эмнэлгийг бол одоо барьж байгаа. За энэ эмнэлгийн үйл ажиллагаа барилгын ажил бол 6 сарын 15-нд дуусна. За 9 сарын 1-нд эхлэх үйл ажиллагаа жигдрээд явчих واخа гэж бодож байна. Ингэснээрээ бол Чингэлтэй дүүргийн хойтолын захын хороодод бол түргэн тусламж бол богино хугацаанд очиж үйлчлэх юм боломжтой болж байгаа л. Чингэлтэй дүүргийн 12-16 дугаар хорооны иргэд бусад хороог бодвол тулгамдсан томоохон асуудлуудаа шийдвэрлүүлж чаджээ. Харин өнгөрсөн хугацаанд хийж хэрэгжүүлсэн ажлаа тус хорооноос сонгогдсон төлөөлөгч ийхүү дүгнэж байна.
Өнгөрсөн хугацаанд ер нь би тухайн тойрогт тулгамдсан асуудал бол нэгдүгээр тул сургууль цэцэрлэгийн хүртээмжийг нэмэгдүүлэх, чанарыг нь сайжруулах юм асуудал байсан. Жингэлтэй дүүргийн 15 дугаар хороонд 102 дугаар цэцэрлэг, 83 дугаар цэцэрлэгийн өргөтгөлийн ажлыг бол нийслэлийн төсвийн хөрөнгөөр шийдсэн. 240 хүүхдийн ортоогоор өргөтгөл шийдэгдсэн. За бидний ажиллаж байгаа 12 дугаар хороонд бол сургууль цэцэрлэгийн хүртээмжүүл эрс бага байсан. Тэгээ 138 дугаар багц сургууль, 220 дугаар цэцэрлэг гээд тав хүмүүс очиж үтсэн баг. Тэр уулын ороо дээр байдаг сургууль цэцэрлэгийн асуудлыг нийслэлийн төсвийн хөрөнгөөр шийдэгдсэн. Мөн 16 дугаар хороон дээр 139 221 дугаар цэцэрлэг гэж байгаа. 139 дугаар багц сургууль. Энэ багц сургууль цэцэрлэгийн зохистой бүрийн ажил мөн шийдэгдсэн. Одоо бол булгийн 1-р гудамжнаас их 2-р гудамж хүртэл бид нэр дэнжийн мянга төвийг төлөвлөж болох бай гэдэг ажил бол хийгдэж байна. За өнөөдөр бол гудамжны тоо гарчихна. Бид нэр эх 7 хоногоос тухайн гудамжинд одоо хамаарагдж байгаа өрх айлуудтай уулзна. Тав хэн бол газрынхаа үнэлгээг тийм ээ яралтай шийдээд энэ дахин төлөвлөлт хэрэгжиж байгаа төсөл дээр одоо орхон зөө юм а гэдэг чиглэлээр бид уулзах гэдэг. Тэгээ энэ уулзалт хийчихвэл манай 12 дугаар хорооны урдлын хэсэг бол бас энэ дэнжийн мянга төв гэдэг энэ төвийн тодорхой хэсэг нь болно. Энэ төвийн санхүүжилт өөрөө Азийн хөгжлийн банкны Улаанбаатар хотыг олон төвд хот болгох энэ төслийн хүрээнд хийгдэж байгаа. Тийм ээ. Иргэд бас амьдрах орчноо сайжруулах чиглэлээр нэлээд бас санал сэтгэл хэлжлээсэн л да. Юу вэ гэхлээр за бид нар гэр хороолд амьдарч байгаа ч гэсэн одоо яаж ногоон байгууламж нэмэгдүүлэх үү, хүүхдүүдэд яаж одоо айтаа таатаа нөхцөлд амарч зугаалуулах уу гэхээр манад үнэхээр байдгүй гэдэг талаар ярьж илүүлээ. Тэгэхээр орчныг нь яаж одоо ногоон байгууламжийг нэмэгдүүлэх ч байд юм уу, иргэдтэйгээ хамтарч ямар ажил хийх ёстой гэж үзэж байгаа юм. Тэгээ ахмадууд нь нарлах орчин, хүүхдүүд нь тоглож наадах орчин бий болгож чадаагүй. Бүгд гудамжаа шахаад хашаагаа барьчихсан. Энэ дээр төр зохицуулт хангалттай хийж чадаагүй. Одоо эргээд ингээ бүгдээрээ хүүхдүүдээ яах вэ гэж харж байна л да. Тэгээ манай гэр хорооллын одоо тэнд авшин сууж байгаа айл өргүүдийн хамгийн хохирж байгаа зүйл нь хүүхэд нь хашаанаас гарлаа машин дайруулчих юм. Тоос шороон дарагдана, тоглох талбай олдохгүй. Хичнээн олон одоо гудамж дамжиж нэг юм талбайтайгаа залгаж байна л да. Ер нь гэр хороолд хөгжил дэвшил авчрах нэг асуудал бол энэ газрын менежментээ сайжруулахгүй бол газрын харилцаа ойлгомжгүй байгаа учраас мөнгө нь байдаг, төсвийг нь олдог, газар нь олддоггүй, газрын үнэлгээ нь өндөр болчихдог. Тийм учраас тэнд ажил хийгдэхгүй удаад байгаа маа. Тэгэхээр цаашдаа газрын бэрж байгуулад, газрын нөөцтэй болоод иргэд үнэхээр одоо газраа эдийн засгийн эргэлтэнд оруулъя гэвэл газраа зах зээлийн ханшаар үнэлүүлдэг болоод газар ингээд байнгын юм эргэлттэй болох юм бол газрын нөөц бий болно. Эргээд нийтийн эзэмшлийн талбай бий болох энэ боломж нэмэгдэнэ л дээ. Тийм учраас энэ чиглэл рүү бол бид нар газрын харилцааны менежментийг нэлээдгүй өөрчилж байж энэ нийтийн эзэмшлийн талбай гэдгийг гаргах шаардлагатай байна гэж байна. Тэгээд нийтийн эзэмшил юм ингээл гудамжаараа нэг мод тариад байдаг. Хашаан дотор айл өрхүүд нь модгүй. Давслагааны систем нь ойлгомжгүй. Мод тарий гэхээр зориг хүрдэггүй. Бас ингээд ойлгож авах муу байсан байна. Тэгээ энэ жил бол Жингэлтэй дүүргийнхээ бид нар 12 дугаар хороонд нэг 217 айлыг сонгоод мэдээж тэр бол мод услаад байх боломжтой. Бас байгаль дэлхийд хайртай хөрсний бохирдлыг бууруулчихъя. Хашаандаа нэг 5-10 мод тарий гэсэн айлуудаа сонгоод мэдээж энэ төсөлд хамрагдъя гэж байгаа нэлээд олон айл байгаа. Ирэх намар бол хамрагдах байх. Тэгээ ингээд нэг 200 гаруй айлыг сонгоод бид нар хамтдаа мод тарьсан л да. Гэр хороолд байгаа хүмүүс одоо энэ орчин их хэцүү байдаг болов уу гэж зарим боддог. Гэтэл хашаандаа бүх төрлийн модыг тарьчихсан. Одоо жимсний бүх төрлийн мод тарьчихсан. Үлгэр жишээ айлууд хүртэл маш олон байдаг. Энэ олон айлуудтай бид нар уулзаад бусад одоо мод тарьж амжаагүй айлуудад үлгэрлэх үүднээс бид нар ингээд тэр хашаанд нь оруулаад ураад хамтдаа ингээд мод тарьж амжаагүй айлуудаа ингээд мод тариад явж байна л да. Ер нь бол Монгол улсын тулгамдсан энэ нийслэлийн хамгийн том асуудал бол мэдээж энэ агаар орчны бохирдол, хөрсний бохирдол байна. Хоёрдугаарт энэ тоосчлт байна. Энэ орчны бохирдол, энэ тоосчлтыг, энэ хуур ашлтыг бууруулахын тулд энэ мод тарих шаардлагатай байна. Мод бол ус юм байна. Ус бол хүний амьдралын үндэс юм байна. Энэ утгаараа өрх болгон 5 мод гэдэг санаачлагаа бол цаашдаа маш олон айл өрхөд хэрэгжүүлэхээр бид нар ажиллаж байна л да. Ер нь Улаанбаатар хотыг ногоон болгохгүйгээр хотын хөгжлийн тухай бол ярих боломжгүй юм байна. Улаанбаатар хотыг ногоон болгохын тулд ногоон хөгжлийн цоошин менежментийг хийх хэрэгтэй юм байна. Усжуулалтын асуудлыг шийдэх юм байна. Бас айл өрхтэйгээ хамтарч ажиллах юм шаардлага байна л гэж үзэж байгаа.
Харин иргэдийн зүгээс цаашид хорооны төмөр биш, иргэдийн амьдралын гүн рүү орж аслагдсан иргэдийн амьдрах орчныг сайжруулах чиглэлээр анхаарч ажиллах даалгаврыг сонгогдсон төлөөлөгчдөө хэлж сануулж байсан юм а. Миний Улаанбаатар нэвтрүүлгийн нэгэн шин дугаар үзэгч та бүхэнд хүрлээ. Энэ удаа бид Чингэлтэй дүүргийн 12, 16 дугаар хорооны иргэдийн төлөөлөл болж нийслэл сонгогдсон төлөөлөгч Баатар хүүгийн хийсэн ажлыг нэхэн сорулжлаа. Үзэгч та бүхэн төлөөлөгчдөө ямар дүн тавихыг нээлттэй үлдээ. Ингээд дараагийн нэвтрүүлгээр дахин уулзтлаа. Түр баяртай.